Сайн бацгаано. Намаг Эрдэнэ гэдэгээ би хүүгээ Харбины технологийн сургуульд хэлний бэлтгэлтэнд ингээд авчирч өгөөд ээжтэй цуг ирсэн байна. Тэгээд яг Харбин бол маш сайхан хотлын байна. Уур амьсгалын хувьд манай Монголтой төстэй тийм уур амьсгалтай. Монголчууд хувтай уур борон гэж ярьдаг. Бидний ирэхдээ Харбин засаараад ингээд сайхан цагаагаар нэг сайхан болчлоо. Тэгээд их сэрүүтээр яг манай Монголын уур амьсгалтай харилцаа юм байна. Тэгээд ингээд хүүгээ энэ сургуульд авчирчихсандаа маш их баяртай байна. Тэгээд хүү маань хичээгээд мэрийгээд гэдэг хэлийг сайн сураад цаашдаа араасаа олон олон монголчуудыг дагуулж одоо бас энэ сайхан сургуульд суралцах байхаа гэж бодож байна. Тэгээд минийхөө болохоор яг хатад хэлний HSK-ийн 4 гэсэн шалгалт өгсөн учраас энэ дээр бол олон улсын оюутныхаа энэ үүнд бол road B гэдэг B төвшөнд нь бол сурах юм байна. Энэ нь бол яг хэл хатад хэл сайн мэддэг хүмүүсийн хувьд яадаг учраас бас жоохон хүндрэлтэй юм шиг. Гэхдээ минийг чадах байх гэж бодож байна. Ингээс CNN-ийн Монгол дахь төлөөлөгчийн газар анх бид нар очиж уулзсан тэнд тэгээд ундраа уянгаа гэдээ хоёр энэ монгол хүмүүс маань анх биднийг сайхан хүлээж аваад гэдэг энэ сургууль сураарай гэж зөвлөсөн. Тэгээд ундраа уянгаа хоёртаа маш их баярлалаа. CNN-ийн Монгол дахь төлөөлөгчийн газараараа дамжуулаад бид нар одоо ингээд энд ирээд хүүхдээ хятад хэлний сургуульд өгсөндөө маш их баяртай байна. Цаашдаа хүүхдээ маань хятад хэлний улам сайн сураад өшөө их одоо боловсрол эзэмших байхаа гэж бодож байна. Баярлалаа. Хүүхдээ сурлагын өндөр амжилт хүсэж байна. Тэгээд энэ сайхан сургуульд хэлний курс тэтэ маш сайн сурж эзэмших байгаа гэж одоо би найдаж байна.